өөрсдөө хадагтай бид хоёр хоорондоо хайлт төрлийн холбоотой учраас тас сатаа болохгүй гарч ивэл зүгээр байна. Та яагаад ичихэн зөвшөөрлөгөөр дүүрэндээ ичээд үгүй лээ? Харин би танаас яг одоо зөвшөөрөл авч байна л дээ. Хэзээ ч зөвшөөрөхгүй. Энэ бол насд хүрээгүй хүүхэд. Би бас боловсрсон жимс. Арай гэтэрхий боловсрсон мэн байна. Дабарга л таалагдж байна да. Өнөөдрийг хоёлаа цугаатай өнгөрөөвөл ямар вэ? Уучлаарай ханагтай би. Би чамайг жаргаагаад өгнө. Ямайка. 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 Харахгүй өнгөрч чадахгүй би чинь харах нүдэд залуу чамайг. Алга нүдний харцаа чинь аяга цунаа дээр унгач. Харцан сордож хайрын хүнгүй бичээ. Хайрыг ус дуудан жаргий чимээн. Хадуу биерээд хайрын усы хоюун залуу хүмээн. Ямайка, ямайка. Учихгүй байж чадахгүй би чинь бахан уруу залуу чамтай. Ду бахан цэчээ дилгээч надаа зузахан ругаар үсийч шамайг. Ямайка, Ямайка, Ямайка. Ямар хачууд ин дуу яа дурдаа ин бо
Сагаас